Харин бид эцсийн бүлэгт намайг дуудсан зорилго нь тэр надаар дамжуулаад нэг ажлыг хийгээд түүгээрээ дамжуулаад тэр өөрийгөө бусдад таниулан мэдүүлж өөрийнхөө хаанчлалыг өргөжүүлэн дэлхийг хүсэж байгаа байхгүй юу. Тэгж би тэр ажлыг нь хийжээж түүний хаанчлал гэдэг тэр үдсгэлэнтэй сайхан зураг нь бүтэн болох юм байгаа юм. Та тэр ажлаа хийжээж, та тэрийгэ таньжээж, тэгэхгүй бол тэр хоосон цай тэнд байгаа л байна. Бидний хүн нэг бүр хэрэв үнэхээр болтгсон бол бидний дотор байгаа мөнхөн сэрээсээ те бидний дотор байгаа мөнхийг таньдаг програм нь ажиллаас асаас хин нэгэн хүн конопын дараас тэгээ бид нар хийх ажлаа мэдээсээ хийх ажлаа мэдчих юм бол хаашаа хамаагүй явахгүй цагаачилж гарахгүй бид нар өнөөдрийн өдрийнхөө хоолыг олохын тулд юу ч хамаагүй хийхгүй бас бүх юм хийн гэдэг гэхгүй бас зүгээр хэвдэхгүй бид нар яг хийх ёстой юм яс хийн. Тэгээ хийх ёсгүй юмнуудыг бол бид нар шууд орхиж явж чадна. Болтгсон бол ийм болоосай. Үнэхээр бурхан яг ингэж хийгээсэй. Үнэхээр бурхан бидний дотор байгуулаасай. Энд олон хүн ирсэнд би баяртай байна. Ганцхан энэ хүмүүсийн дотор бурхан мөнхөө байгуулаасай. Мөнхөө байгуулахгүй юм бол үе түмэн хүн байгаа ч нэмэргүй байхгүй юу? Эстер хатан байдаг те бид нар мэднэ. Эстер хатан боол эс. Эцэгхэн нас орсон үнчин. Ав ах дээрээ хүмүүжижсэн. Ав ах нь түүнийг хүмүүжүүлж байхдаа түүний дотор юм суулгацсан байсан. Хизээний юм суулгацсан байсан. Тийм л учраас бид нар бидний дотор юмсыг суулгаж өгөх чадaltaй тэр хүчрэх хүмүүсээс бүр үхэн хатан зурх хэрэгтэй байхгүй юу? Хөө яана энэст амар хүчрэх гэдсэн чинь нэг сонин хоолоо шал гэж иддэм байлээ яваад өгөх хэрэггүй. Хинч төгс биш шүү дээ эцсийн бүлэгт. Ганцхан тийм хүчрэх хүн байхлан бид нар зуурж авах хэрэгтэй байхгүй юу? Илишаг олж авахд Илиша түүнийг дагаад явсантай яг адилхан. Тэгээд Эстерт тийм авга авах байсан. Тэгээд Эстер хааны ордонд хүргэгдээд хатан болсон. Тэгээд цөмөр бид нар бол энэ түүхийг мэдэх учраас бид нар ингээ харахад амархан тийм ээ. Яагаад гэвэл Эстер ингээ явсан 6 сар бэлтгэлээ хийлээ дараад нь хаанд таалагдлаа. Хааны хатан боллоо. Тэгээд гэтэл Хамаан гэдэг нөхөр гарч ирээд тэр үндэстэн тэр чигээр нь устгахаар шийдсэн. Тэгээ устгахаар шийдсэн чинь Мордехай бичдэг те. За аюул ирлээ. Эстер одоо ганц найдлах чамд л байна. Чи хаан л ор. Хааны тааллыг гуй. Чи энэ бүхнийг зогсоож чадна гэж. Эстер болохоор зэрэг айсан. Юу яриад байгаа юм бэ? Би алуулна шүү дээ. Та хааны хууль тогтоолыг мэдэхгүй юу? Тэгэхэд Мордехай маш хатуу боловч үннийг хэлсэн байхгүй юу? Чи ер нь зүгээр чи өөрийнхөө хувийн ад жаргалын төлөө нана хатан болсон гэж бодож гин үү? Чи энэ цагийн төлөө гарч ирсэн ч юм билүү гэж. Тэгэнгүүт Эстерийн дотор суулгагдсан програм шууд тэрийг нь хүлээж аваад сайхан суулгаж өгөөл тэгээд Эстер хэлдэг. За мацаг барь. Миний төлөө мацаг барь. Тэгээ би хаан л орох болно гэж. Бурхан гайхалтай тааллыг түүний дээр тавьсан. Яагаад гэвэл Эстер байх ёстой зарим дээрээ байх ёстой нэгэнтэйгээ байж исэн байгаа байхгүй юу? Яагаад гэвэл Эстерт тэр хааны эрх мэдлийг давж гардаг тэр эрх мэдэл аль хэзээний өгөгдсөн байсан юм аа. Эстер боол байхдаа тэгж ерөөсөж чадахгүй байсан. Яг л тэр байр суурь түнд юу ч өгөхгүй байсан байхгүй юу? Харин хатан хааны байр суурин дээр очиход хаантай харьцах хэмжээнд хүртэл дээрээс эрх мэдэл нь цуг өгөгдсөн байсан. Тийм учраас Эстер тэрийг маш сайхан хийгээд маш амжилттай тэр үйл явцад дуусаад тэг бүхэл бүтэн үндэснийг тэр аварсан ба. Эстер хэдэн зуунаас өмнө тэр нэг эрх гамшигаас өөрийн ард түмнийг аврагдахын тулд төлөвлөгдсөн, дуудагдсан тэр түүний хийх ёстой ажил нэсэн байхгүй юу? Биднийг тийм ээ хийх ёстой ажил руу маань хөтлөн дагуулдаг хүмүүсийг олох ёстой. Эстерт тийм хүн байсан, Илишад тийм хүн байсан. Бүгд бид тэр хүмүүсийг хөтлөн дагуулж ирсэн. Яг тэр ажил руу чиглүүлж өгч ирсэн. Тэгээ тэр ажил дээрээ очиод Эстер тэр ажлыг маш сайхнаар гүйцэтгэж чадсан байгаа байхгүй. Тэгэхээр Эстерийн хувьд хатан хаан байх нь тийм чухал байгаагүй. Мэдээж хатан хаан болсон тэр байр суурь нь өөрийнхөө ард түмнийг аврахад хэрэгтэй байсан тэр байр суурь мөн үгүй мөн. Тэгэхээр бид нар зорилгыг дуудлагынхаа эцсийн зорилгыг харах хэрэгтэй. Түүнээс таны дуудлагын эцсийн зорилго бол зүгээр ямар нэгэн байр суурьнд очих ерөөсөө биш. Харин тэр байр суурьнд очиод та юу хийж чадах вэ гэдгийг чинь мэдэх хэрэгтэй байхгүй. Яир гэдэг авгаа зүгээр гэрээ авгаа байсан байхгүй. Гэхдээ дайсан тэр гэрт ирэх ёстой байсан ойлгож байна уу? Тэр гэрт түүнээс тэр авгаа тэр Сисер ноён биш Сисер гэж цэргийн жанчны гэрт нь очих ёсгүй байсан.
Сисерийг бурхан тэр эмэгтэйг гэрт авчирсан. Тэр гэрийн эзэн нь юм байсан бэхэд тэр эмэгтэй байсан. Тэгээ Сисерээ өөрөө гуйсан те надад хоол өгөөч. Намайг унтлаач. Би зүгтэж явна гэж. Тэгээ Сисер яар өөрийнх нь гэрт дахиад орж байгаа дайсныг сайхан үлгэдэж аваад шанаанд нь гаццсан байхгүй. Гэх мэтчлэн Библиэлд яригдж байгаа энэ бүх гайхалтай түүхүүд. Йосеф ч гэсэндээ зүгээр л нэг Египт ус харт мэдв. Та нар намайг худалдаа юу? Тэгвэл би одоо харжээ. Би шадар сайд болсон гэхийн тулд биш байсан. Шадар сайд болоод тэр 70 хүнийг Египтэд авчрах ёстой байсан. Тэр 70 хүн Египтэд үржих ёстой байсан ойлгож байна уу? Тэгээ цаашаа дараад амлалтын газар руу гарах ёстой байсан. Гэх мэтчлэнгээр яг үнэндээ бидний амьдрал бол зүгээр би амьдраад дуусах амьдрал биш байхгүй юу? Баян гарагшаага цаашаа үргэлжилж яадаг. Библиэлд бурхан хэлсэн байж Авраамд чамд өгсөн өрөөлийг би чиний үр удамд өвлүүлнэ гэж. Өөрөөр хэлбэл чамтай ажилласан бүх ажиллагаа чиний үр удмынх байх болно. Чамд өгөгдсөн бүхэн тэдэнд дамжигдах болно гэж. Тэгээ бид нар ерөөсөө тэрийг бодож амьдрах угаасаа бодчих гэж бидэнд зааж байгаагүй. Энэ сүнслэг юм чинь ингээд сувдаа уулын амтнд тэдэн он төрлөө тэдэн онд үхлээ гэж дуустын биш. Энд чинь цаашаа яаж үргэлжлэх вэ? Хэдэн үеэр үргэлжлэх вэ? Яаж одоо энэ сувдаагаас ихсэн ажил ингээд цаашаа явах уу өрнөх үү гэдэг чинь бурхан аль хэзээний мөнхөд төлөвлөсөн байгаа штэ. Тэр бид нар энийг ингэж бодож сэтгэж амьдрах хэрэгтэй байхгүй юу? Тэр Ребека жирэмсэн болдог. Ребека жирэмсэн болоход бурхан хэлдэг. Ихэр хүүхэд байна гэдэг. Тэгэхээр бурхан хэлдэггүй чиний дотор ихэр биш 2 үндэстэн байна. Ваа жирэмсэн аваад юу ч сүртэй юм ярьд юм билээ дээ гээгүй. Тэгээ бид нар бурхан бидэнтэй нэг жижиг юм ярих юм шиг бодоод байд. Тэр бидэнтэй үндэстний хэмжээнд тэг үнэн далаацтай ярьдаг байхгүй юу? Ганцхан бид нар гай болж те нөгөө мөнхийг ойлгодог програм ерөөсөө байхгүй учраас толгоогоороо задлаад да юу үндэстэн ихэр мэхэр хүүхэд байх чинь. Тэгээд ойлгоо тэгээд алаа ичдэг. Харин үнэхээр Авраам надаар дамжуулаад үндэстэн төрн гэдгийн тэр далайцыг барьж авч итгэсэн учраас бурхан түүнийг зөвхт байдал тооцуулсан байхгүй. Итгэсэн учраас Ребека ч гэсэн 2 үндэстэн эн чинь зүгээр нэг 2 хүүхэд биш юм биш. 2 үндэстэн эндээс түрх юм. Би чи юу тээж явна? Би чи 2 үндэстэн тээж яваа юм биш. Бид нар үндэстнүүдийг тээж аваа гэдэгт би ерөөс эргэлцдэг. Яагаад вэ? Та нарын зарим хэлж болно. Би үндэстэн тээж мэж гурыг хөхийнэ төрчлээ яайтэй гэж ахаж. Өнөө маргааш яаж нэм хэдэн хүүхдийн авчрыг олохгүй байхад. Бид нар өнөөдөр учрыг олохгүй уймарж яж болно. Гэтэ бурхан нэгэнт л бидэнд тийм том зүйлийг өгсөн бол тэр заавал бидэн шиг хандаж буцааж авахгүй байхгүй. Тэр бидэнд өгсөн дуудлагыг тэр заавал төгс хэрэгжүүлсэн байхын тулд биднийг дуудсаар л байх болно. Харин бид нар тэрийг нь таньж авч чадахгүй юм бол тэгэл одоо өнгөрөөдөө. Тэгэхээр бид нар дуудлагын эцсийн зорилго гэдэг ямар одоо том ямар одоо гүн юм байдгийн бэ гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Би маш их найддаг да ер нь л энэ сургалтанда үнэхээр их найддаг. Ямар нэг юм хийж байгаа бах бурхан, ямар нэг юм хүмүүст суулгаж өгч байгаа бах, ямар нэг юм ойлгуулж өгч байгаа бах, ямар нэгэн байдлаар амьдралд нь тэр хүрж байгаа бах. Дараагийн нэг бидний зайлшгүй бодож явах ёстой зүйл юу вэ гэхээр бид нар тийм ээ хамтрагчдыгаа таних ёстой. Надтай хамтхан алхах вэ. За хамгийн түрүүнд л би танд хэлье. Хаанчлалын зам бол ганцаараа алхдаг зам ерөөсөө биш. Та энийг бүр амар томоор бичиж аваад ханандаа хадсан ч болно. Яа тэгвэл бид нар маш олон итгэгч нар өнөөдөр бие даасан байхыг хүсдэг байхгүй юу? Болно, хүсэж болно. Үнэхээр нийлцгээр амтан олдохгүй байж болно. Хав ойрын чинь бүгдээрээ найгүй байж болно. Ерөөс хайгаад хамтрагч олдохгүй байж болно. Гэсэн ч та ганцаараа алхаж чадахгүй зам гэж байдаг байхгүй юу? Хаанчлалын зам бол ёстой ганцаараа алхаж олдоггүй зам чи энэ дээ. Бид нар тэнд ганцаараа нэг юм хийх гайл ганцаараа энэ бас үнэхээр явуургүй ажил. Харин хаанчлалын зам бол хамт алхдаг зам байхгүй юу? Тэгэхээр бид нар хамтрагчдыг олж авах хэрэгтэй. Гэхдээ үйлчлэлийн төлөө хамтрагчийг олох ёсгүй. За энтэй чинь би нийлээд авъя. Тэгвэл энэний үйлчлэл надад хэрэгтэй. Миний үйлчлэл энд хэрэгтэй гэхгүй. Эсвэл би энтэй нийлээд авъя. Тэгвэл энэ надад ингэж туслах юм. Би тэр энэ бол энэ ертөнцийн 8-чин сэтгэлгээ шүү дээ. Бид нар хүнтэй танилцдаг. Чи хаана ажилладаг? Би одоо юу гэдгийг халамж үйлчлэгээний төвд ямар айтах юм бэ? Бичиг баримтаа янзалж болох юм да. Тийм биш үхгүй юу?
Хамтрагч гэдэг ямар утгаараа вэ гэхээр хаанчлалын энэ зам дээр бие биенээ түшээд явдаг. Зүгээр нэг ингээд түшээд хоёлаа ингээд явах биш. Харин бие биенээ хүчрхэгжүүлдэг. Байн хүчрхэгжүүлж яадаг. Түүнээс ш ингээд нэг нь унаал нөгөөх нь явъя л да гэж гуйгаад арай гэж нөгөөх нь бас нөгөөх нь ухаалтаж байна. Тэг биш бас. Зүгээр хамт байхад л хүчтэй болж идэг. Ойлгож байна уу? Хамт байгаагаараа л хүчтэй байдаг. Тэр нь байхгүй бол айгуу том хүч явчихж байгаа юм шиг. Харилцан бие биенээсээ тийм гүн хамааралтай. Чи байгаа учраас би хүчтэй. Тийм үү тэгвэл чи байгаа учраас би хүчтэй байдаг. Тэгээд бит хоёр хамт алхдаг. Яагаад гэвэл төмрөө ирэлдэг тийм үү? Тийм хамтрагч бидэнд хэрэгтэй байхгүй юу? Өөр ямар ч ашиг хонжоо, ямар ч алдар юу ч биднээсээ холбох ёсгүй. Хүмүүс ер нь айгүй эвгүй дээ. Ер нь л айгүй эвгүй байхгүй. Би ингээл залуухан байхдаа одоо ч гэсэн ер нь ялгаа авахгүй. Ингээл танихгүй хүмүүстэй ингээл уулзнаа. Тэгэл манай найзууд энэ төр сууж байгаа. За ингээд танилцсан. Энэ манай найз сувдаа гэл. Тийм үү. За сувдаа юу хийдэг вэ? Би ч одоо гэрэл авгаад хэдэн хүүхдээ хараал ээждэг. Үгүй наадах ч нэг амар мундаг жүжигч нөх. Бис энд амар дургу байсан. Одоо ч үлдэл би дургу. Яагаад гэхээр тэр мөчөөс эхлээл бүх хүмүүсийн хувьд бол би алга болчихдог байхгүй. Тэгэхээр оронд манай аав сууж байна. Айгуу ядаргаатай. Тэгээ нөгөө яг юм нэг цэвэрхэн харилцаа ингээл үүсгээл би биенийхээ тухаас ямар ч юм байхгүй. Ямаа тийм үү. Тэр кинон тоглоход тэнд ямар байсан бэ? Өөстө нэрээ гэл ингээл. Тэ харилцаанд айгуу төвхтэй байдаг байсан. Тэгэл ингээл айгуу олон хүн ирэх гээл оролдоод ингээл ерөөс хамаг юмны утгыг алдуулаад эхэлдэг байхгүй. Тэгэхээр өнөөдөр бид нар хамтрагч гэж хайж байхдаа мэдээж бурхан биднээсээ нэг баг болгож эсвэл энэ зам дээр хамт алхах ёстой чухам энэ хүнийг л ийм штэ ерөөс эхнэр нөхөр шиг байхгүй юу. Бүр цаанаасаа бурханы нийлүүлсэн эхнэр нөхөр гэж байгаа штэ. Бурханы нийлүүлсэн шүү. За юу. Бид нар бол хуучин сэтгэлгээрээ юу гэж бодож байсан бэ гэхэд бурхан нийлүүлээгүй зүгээр өөрөө гүйж очиж жоод нийлцсэн тийм хүмүүсийг бурхан бурханы нийлүүлснийг бүү салга гэж та хоёр салж болохгүй гэдэг. Харин бурхан нийлүүлсэн хоёр бол салшгүй. Тэр хоёр бол одоо жишээлбэл эрэгтэй нэмэгтэйгүйгээрээ явж чаддаггүй. Эмэгтэй нь эрэгтэйгүйгээрээ явж чаддаг. Бүр ингэ нэг бий болцсон. Тэрэн шиг тийм одоо хүчрэх хамтрагч нарыг бурхан бий болгож хооронд нь нийлүүлэхийг хүсдэг баг. Гэрээний хүмүүс. Ийм хүмүүсийн дунд яагаад заавал ийм хүмүүс байх ёстой гэж те? Яагаад гэвэл одоо Библиэр гараад байдаг болцолгүй хайр гэж байдаг штэ. Ямар ч болцол нэхэхгүй өстэй гэл. Энэ болцолгүй хайрыг зөвхөн тэр хүмүүсийн дундаас гарч болох учраас ойлгож байна уу? Хаанчлалын зам дээр яж байгаагаа мэдтсэн те. Тэгээ би биенээ хүчрхэгжүүлдгийг мэддэг. Тэр хүмүүс би биенээ болцолгүй хайрлаж чаддаг. Тэгэхгүй ингээд хараа нэг нь хаанчлалын зам дээр нэг нь хаасан тэр харгуу зам дээр. Өөсөө би чамтай хайртай шүү. Би чамд хайртай. Тийм хүмүүсийн дотор болцолгүй хайрын тухай ярих ямар ч шаардлага байхгүй. Учир нь боломжгүй байхгүй юу? Бид нар боломжгүй юмыг боломжтой болгох гэж зүтгээд байгаа байхгүй. Хөршийнхөө авгааг ингээд амар болцолгүй хайраа. Үгүй тийм хайд юм би. Тин чи заавал болцол явагдаж. Би хайрлаад нөгөөдөг чи миний нүүрлээ угаацсан асгаал те ингээд өшөглөөл хажуугаар гарах болгондоо хараагаад би яаж тийм хүнийг хайрлах юм бэ юу нь яагаад ч бодсон гэсэн. Харин бид нар нэг зам дээр яваад үргэлж зүгээр байгаагаараа шүү. За юу. Түүнээс ямар нэгэн үг хэлээд биш эсвэл хурж ирээл чиний төлөө залбирахаар чи ингээл амар хүч ороод байх биш. Зүгээр хамт байгаа учраас зүгээр л хүч орж идэг. Тэгээ хамт байгаа учраас би энэ замыг туулж чадна гэсэн бүр тийм бат итгэл байдаг. Тийм хамтрагч нарыг бурхан бидэнд өгөх болно. Өгсөөрч байгаа. Цаашаа ч өгөх болно. Ганцхан бид нар өнөө хөрөөл таних л хэрэгтэй вэ? За таниад болоод авчих юм бол би боддог байхгүй. Бурханы өгдөг гайхамшигтай бэлгүүдийн нэг бол яг энэ хамтрагч мөн. Зүгээр л байгаа учраас амар тайван тий. Зүгээр л байгаа учраас бүх одоо тий асуудал мөндөө нэрээ энүүгээр татдаг. Өөр тийм айх сандрах юм байхгүй. Яг л хамт байгаа юм чинь. Би ганцаараа биш. Тийм биз дээ. Бид нар хээр ганцаараа явахыг хинч хүсдэггүй шүү дээ. Хин чамаагүй мануухаач болох нь барай явах юмсан. Гэтэ бурхан бидэнд мануухаа өгөхгүй. Бурхан бидэнд жинхэнэ хамтрагчдыг өгнө. Яг бидний дотор ингээд сууцгааж л байгаа. Ганцхан бид нар бие биенийг л олж авах ёстой. Бүх хүнтэй хамтрах гэж битгий өөрийгөө зовоо. Би түрүүчийн сургалтын дээр хэлжсэн те. Дайсныг зүгээр дайсан гэвэр нь байлга.
Бити дайсантайгаа найрамдах гал үнсгэж очиод алгадуулаад бай. Дайсан бол дайсан штэ. Харин